Гэхдээ ямар өөдгөө юм бэ? Надаас ганц ч болохгүй өрцөлдөгэйг байх та явах тий. Тихгүй яах юм. Эхний юм бащ тас юм чи. Тийм үү. Хөш. Гэхдээ байна. Манайхаа шатаас эргээ хүлээгээд чамаа өрнөөс гаргаж ийна гэхлээр чамд бол үнэхээр л хайртай юм байна. За мэдгүй юм да. Ямар ч байсан маргааш манай найзууд ирэх байхгүй. Тэгэхээр машина өрөндөө үлдээгээд хамарлаг аваад явна. Яг яах вэ? Явна. Найз нь ингэх гээд байгаа байхгүй. Маргааш марлагийн хамгийн хоёр сайн найз нь ирэх байхгүй. Тэгэхээр тэр хоёроор ятгуулаад цад чинь угаасаа яваад явна. Хоо ёо ёо. Бас их холын бодолтой юм байх нэ. Наад авах чи гэдэг явахгүй. Яг. Гэхдээ яах вэ? Чи өөр нэгж хүн амтнаар ятгуулахын оронд өөрөө нэг тийм гоё романтик юм бодож олооч. Ядаж л таанд дурсгалтай шүү дээ. Романтик аа. Ада чиний хувьд романтик гэж бас яг юу байх вэ? Хэ? Романтик хэрэг. За яах вэ? Гингүү сайхан танилцсанаа одоо нэг арга зааж өгөх үү?